Hi guys, welcome back. За, өнөөдрийн бичлэгээр Caia Cosmetic-ийн Beauty Advent Calendar хамтдаа таталцгаая. Okay, энэ бол юу? Энэ бол швед брэнд. Тэгээд бүтээсэн хүн бол Bianca Ingrosso гэж швед том од гэх юм уу? Тийм, швед од гэдэг аахгүй юу? Ер нь шведийн Kim Kardashian гэх юм уу? Тэрний cosmetic брэнд. Би нэг TikTok-аас хальт харсан. Тэгээд яг юу юу байгаа мэдчихэж байгаа. Тэгээд бүгднийг нь бол мэдэхгүй. Жон spoiler ч юм аа. Энэ тэгээ гарч ирэхэд ингээд би нэг хурдан дуусч магадгүй гэж бодоод, ямар ч сан яг launch хийх өдөр нь өглөө 8-аас юу тэр сайтн дээр гарч ирнэ гэсэн аахгүй. Тэгээд би өглөө тэгээд эрт сэрүүлэг тавиад 7:50 55 болж хахад би сайт руу н ороод, тэгсэн чинь шууд яг 8 болсон чинь очерт хүлээж ингээд, тэгээд нааг нэг 10 минут хүлээлгэсэн баха. Тэгээд энийг орч авсан. Тэгээд би энийг авчаад би дахиад авчт юм уу гэж бодоод, хэдэн цагийн дараах юу giveaway хий гэж бодсон байхгүй юу. Тэгээд ороод яасан чинь ингээд дууссан, бүх юм ингээд slot sold гэсэн байсан. Дууссан гээд, тэгээд тэгээд хоёрыг авч чадаагүй, нэг л авч чадсан. Тэгсэн чинь энэ харсан чинь юу, хүмүүс энийг аас тэгээ авчаад яагаад билээ. Одоо тийм хууц мууц second hand тийм зардаг сайт майтан дээр үнэтэй зараад билээ. Энэ амар үнэтэй штэ. Би нэг еврогоор, юу гэдэг юм бэ? Ямар ч сан 3000 кроноор авсан. Еврог ингээ биччихье. Тэгээд хүмүүс бол энийг 5 6 мянгаар зарж ирсэн. Энэ амар хөөрх юм бэлээ. Энэ дотор ингээ юм юм хийж болно. Амар хүнд юм байна. Би энтэй match лцсан байна шүү дээ. Ойр би бор өнгөр амар дуртай байгаа. Тэгээд ер нь тийм бор юмнууд авч байгаа. Аа, ийм юм байна. Ийм ууттай дотроо. Тэгээд энэ ч ийм юутай номерыг бичсэн байна. Би бүгднийг гаргачих. Тэгээд нэг нэгээс нь эхлэе. Та нэгээс нь эхлэе. Би юу яахгүй, эднээс ерөөсөө хэрэглэж үзэхгүй. Би тэгээд авахыг нь аваад, тэгээд авахгүйг нь би юу яах чам. Би өөрөө тийм beauty calendar хийчт юм уу гэж бодоод, тэгээд хэрэглэхгүй ингээд мэдээж ерөөсөө хэрэглээгүй шинэ юмнуудыг, одоо энэ чинээс гарч байгаа юмнууд, тэгээд надад бас зөндөө олон хэрэглээгүй будагнууд байгаа шив шинээрээ. Тэгээд тэрийг тэр календар те ингээ хийгээд, тэгээд giveaway хий гэж бодсон аахгүй юу. Тэгээ их хүмүүс оролцвол би хий, хүмүүс нэг оролцохгүй бол би хийхгүй. Тийм. Гэхдээ та нас тийм юм хүсэж байгаа бол доор бичээд үлдээгээд надад хэлээрэй. Тэгвэл би тийм гоё юм хий. Okay. Okay, энэ Caia-гийн Soft Melt Blush гинэ. Би бол ерөөсөө Caia-гийн юмнуудыг хэрэглэж үзэж байгаагүй. Энэ удаа манай найз илүү хамаатан илүү lip liner ингээд хэрэглэж исэн. Тэгэхээр би бас хэрэглэж үзээд, тэгсэн чинь надад амар гоё таалагдсахгүй. Вау, ямар гоё юм бэ гэж бодоод, тэгээд тэгж жаад муудаг авна гэж бодоод, гэтээ юу нэгсэн beauty календрыг авчт юм уу гэж бодоод, тэнцэнсэн, тэгээ бас их юм гард юм чинь. Аа, за, энэ ийм юм байна. Ийм өнгөтэй, бор өнгөтэй юм байна. Энэ packaging гоё юм transparent, тэг ингээ харагддаг. Бор өнгөтэй. Би бол ийм blush хэрэглэдэггүй. Өсөө хэрэглэж үзэж байгаагүй л дээ. Okay, хоёр. За, ерөөсөө юу яач, 1 2 гээ явахгүйгээр зөв шууд ингээд авснаа задлаа дээ. Тэгэхгүй бол би энэ юу амар удах юм байна. За, энэ 13 гэж байна. Silky Sensation Hand Cream гинэ. Гарны тос. Ийм өнгөтэй гарны тос. Оо, үнэр нь үнэрт чинь. Жохон ваниль үнэртэж байна уу? Аа, үгүй. Энэ mango seed aloe vera-тай юм байна. Одоо ерөөсө гарны тос яахгүй. Би энийг өөртөө авнаа. Дараачих нь энэ 11. Яа, хөөрх юм бэ? Packaging амар хөөрх юм. Translucent powder юм байна. Толны 15. Оо, энэ дотроо бүр хоёр юм байна. Оо, ийм brush, энэ бол юуных вэ? Smudge brush гинэ. Double take гинэ. Нэг нь нүдний тэ, нөгөөх нь eyeliner юм байна. Ийм харангатай. Тэгээд энэ ийм өнгөтэй. Энэ нүдний тэн, нөгөөх нь eye нүдний харандаа. А тэгээд энэ юу brush тайгаа хамт юм байна. Өөр юм байна те. Okay, next 9 юм уу, 6 юм уу, 9 юм байна. Энэ бас юм хоёр. Lip юу лээ? Юу гэдэг лээ нэг чинь? Lip liner. Хоёр lip liner. Нэг нь Ruby Plum, нөгөөх нь Caramel Cutie гинэ. Өнгөнүүд нь таалагдчих шүү. Яг миний хэрэглэдэг өнгө. Энэ гэхдээ хөөрхөн ингээд дотроо ингээд хоёр хоёр юмтай тий. Beauty календарууд бол тийм юм байдгүй байхгүй юу? Тэгээ дандаа ингээд одоо тийм luxury гिचээд sample-ууд заяа юм жижигэн жижигэн юм travel size гэх нэг жижигэн байдаг тий. Тийм жижигэн юмнууд амар тэгсэн блэ. Би тийм luxury-г аваагүй. Яг бол хүмүүс ингээд TikTok харсан чи дандаа ингээд амар үнэтэй юм байж дотроо зүгээр л тийм tester мастер ч юм уу тий хийцэн тийм байна гэд амар хүмүүс дургуутсан юм байлаа. Тэгэхээр би ерөөсөө аваагүй байхгүй. Тэгээд энэ жилийн тэр Dior-ын юу нь гарцсан байсан. Тэгсэн чинь Dior-ийнх нь бас амар амар үнэтэй мөтлөө зүгээр л нэг жижигэн жижигэн travel size гэснээр юу муу хийцэн гэсэн. Уут мут бэлгэний уут гэсэн бэлээ. Бэлгэний уут. Тэгээд тэг лама шал хэрэггүй хэрэггүй юмнууд хүмүүс ийм юм авахтаа мэдээж удагнууд төсөж байгаа шүү дээ тий. Одоо утас дуурж гин. Байж арай. Байна уу? Манай аав ирчээд гэсэн чинь андуураад өөр тийшээ явцсан гинэ. Манай хуучин лөө гарцсан байна гэж штт. Оо, ингээд миний яриаг мартуулчихдаг байхгүй. Би одоо юу ярьчихсан. Тэгээ угаасаа хүмүүс их мөнгө төлж байгаа штт ийм юм авах гэж. Тэгснээ дотор нь ингээд шал хэрэггүй. Тийм баг аа тий тэгээ бас дээрэс нь бахан жижигэн жижигэн уснууд исэн гэсэн одоо tester гэх юм уу. Их мөнгө төлж авах чи мэдээж тийм өсөхгүй штэ. Тэгсэн чинь эднийх бол тийм биш юм байна. Энэ бол ийм том size нь, тийм travel биш. Яг миний хэрэглэдэг өнгө. Charlotte Tilbury-гийн тэр beauty календарыг бас авд юм уу гэж бодож байгаа. Тэднийх амар гоё. Өмнө жил тэднийхээ юм яасан. Гэхдээ энэ жил арай гайг болсон юм шиг байлаа. Ядал хүмүүс амар болсон юм шиг байлаа. Энэ жилийнхээ илүү гоё болгоцсон. Тэгээ тэрийг авч магадгүй. Энэ бол 17 cleansing balm гинэ. А энийг бол би ерөөсөө хэрэглэхгүй. Надаа миний өөрийн гэсэн cleansing balm байгаа. Тэгээд би зөвхөн тэрийг хэрэглэдэг. Миний cleansing balm би олон жил хэрэглэж байгаа гэд тэрийг хэрэглэн юм байна. 12. Юу энэ хоос юм бах та? Аа, үгүй энэ юу powder puff гинэ. Үу, энэ ямар гоё юм бэ? Аа, энэ нартаа ингээд гаргаад угааж болд юм байна. Ямар сонин гэхдээ би анх удаа юм харж байна. Гэтэ ингээд. Өө, энэ гэхдээ ямар гоё зөөлөх юм бэ? Бүр амар гоё зөөлөх юм байна. Энэ дээр ингээд унтчмаар дэр шиг fluffy ийм том энэ стори юм. Энэ бол 100, би 100% хэрэглэнэ. Энэ гэхдээ ямар том уутанд хийсэн. Тэгээ энэ уутнуудыг яах юм бол хайд юм уу? Хэрэглэх үү? Би ч одоо ийм муутаар юу их вэ? Next, Perfect Pout Lip Primer гинэ. Primer юм байна. Одоо MAC-ийн primer байгаа. Тэрийг бол би амар хэрэглэдэг. Тэр ингээд миний уруулан будыг юусаа алга болохгүй ингээд нэг газар ингээд байж идэг. Тэгдэм бол энэ бол би мэдэхгүй юм байна. Гэтэ ийм ямар ч үнэр байхгүй. Primer гэхдээ ер нь Хэрэгтэй байд юм аа. Миний MAC их дуусч байгаа болохоор энийг би хэрэглэнэ. Тэр нь юм үлдээх нөө. Гэхдээ надаа угаасаа зөндөө олон болсон хэрэглэхгүй, одоо миний шив шинээр юм будагнууд байгаа. Энэ хугацаанд дууссан бол яах вэ? Okay. Тэр ч яах вэ? Тэгээд дэлийгаад явж идэв. Гэхдээ ядраатай ингээд скотчоор бүх юм наацсан байх юм. Тэр нь жоохон ядраатай юм байна. Оо, эн чинь Made in Korea гэж шүү дээ. Эн чинь Солонгост хийсэн юм шүү дээ. Аа, eye patches гинэ, нүднийхээ энэ доор тавьд юм байна. All skin types гэж энэ aloe vera, hyaluronic acid-тэй юм байна бас. Солонгос гэхээр надад таалагдчихна. Онгойлгоч юм. Энийг би хэрэглэх хаа. Хэрэглэх юм чи онгойлгоч. Хөөрхөн ийм ийм юм байна. Нүгээрээ ингээд авд юм яа. А. Гоё үнэртэй. Оо, ямар гоё үнэртэй. Өстө хөөрхөн тий. Солонгосын ер нь skin care би угаасаа хэрэглэдэг болохоор солонгосын skin care нь дуртай. Sleek Fly Away gel гинэ. Ахаа, энэ нөгөө юу гэх юм бэ? Хөмсгөө. Хөмсгөний гель. Ийм юм байна. Хөөрхөнтэй. Би бол энийг хэрэглэхгүй. Би угаасаа гель мэл хэрэглэдэг. Надаа бас MAC-ийн бас өөр гелнүүд байд юм аа. Гэхдээ би өөрөөсөө хэрэглэдэг. Энэ юм байна. Энийг хэрэглэхгүй. Энэ гэхдээ хөөрхөн бас гоё том юм байна. Энэ гелүүд амар жижигхэн байд юм аа. Дараагийнх нь одоо жоохон будагнууд гараасан. Энэ гэхдээ арай л skin care амар их гарч ирээд ах юм, үгүй юу? Би андуураад байна уу? Яг хөөрхөн ягаан өнгөтэй. Одоо тэгтээ энэ Кая, тэгээд энэ Kylie-гийн жоохон төстэй санагдаад байдیں۔ Тэгээ ихэнх косметикнууд адилхан л да. Энэ ямар хөөрх юм бэ? Өнгө нь амар гоё таалагдчихсан. Би яа өнгөнд дуртай. Тэгээд ийм юу юм бэ энэ тэгтээ? Аа, уруулан будаг юм байна. Вау, өнгийн харалтай яг миний хэрэглэдэг өнгө юм байна. Миний дуртай өнгө. Өнгө гинэ. Үнэр. Чиглаад. Чиглаад үнэрч. Вау. Тэгээ энийг энэ бол би хэрэглэнэ. Hi, baby. Hi, baby. Яшин. Мама дээр ирэх үү? Танаш. Ээжтэйгээ бичлэг хийх юм. Оёлж шүү дээ. Мама дээр юм. Мама дээр юм. Энэ сайхан аль ээж охиныхоо үсэг санаат. Манай охин ээжтэйгээ л наалтах дуртай тий. Мамагийн охин байхгүй тий. Мамагийн охин. Жоохон охин хөөрхөн болгох тий. За, энэ охин иш хараарай. Надаа. Хай гэж. Хай. Ийм хөөрхөн гүнжийг харах уу данаас энэ ээж нь доошлуулаад. Okay, манай охин хамттай unboxing хийгнэ. Okay, энэ юу вэ? Манай охин ер нь камер харчхаараа бүр амар дуртай байдаг. Тэг баярлал ингэж ингээл хөл мөлөө өргөөл гэж мэл. Энэ охин ингэж ийм хөөрхөн борыг боргонж. Энэ бол All Eyes on Me primer гинэ, нүдний. Арцсан энэ дээр эхлээд нь төгчээд дараа нь тийм ээ. Оо, тайлах юм уу? За. Тайл тайл. Би энийг бол хэрэглэхгүй, би юм хэрэглэдэггүй. Ийм хэрэглэхээр миний нүдний будаг мэдгүй яагаад ч юм амар сонин болоод байд юм аа. Ерөөсөө одоо таардгүй гэх юм уу? Next. Чигш нүмний охин. Сайхан унтсан уу, миний охин? Оо, за. Энэ ийм. Өстой хөөрх юм байна. Энэ юу юм бэ? Serum mascara гинэ. Оо, аха, энэ юу яах юм бэ? Илүү урт олгоо, тэгээ volume өгд юм байна. Би бол mascara хэрэглэдэггүй. Энэ юу биш юм байна. Усны хамгаалтгүй юм байна. Тэгэхээр би нэг хэрэглэхгүй. Энэ байж ах юм. Serum тэй гэхээр би чинь нөгөө юу, миний сормос ч амар жижигхэн байхгүй юу? Урт биш. Тэгэхээр надад энэ хэрэгтэй юм шүү. Хэрэгтэй л юм шиг юм байна. Миний юг гоё урт болох юм бол те. Гоё юм байна. Гим сүртэй гэхдээ нэг гоё юмнууд гарахгүй байх юм. Okay, энэ бол юу юм бэ? Push up brow gel. Аха. Нөгөөх нь юу ийсэн? Энэ бас хөмсгийн гель юм байна. Ямар сайн. Okay. Нөгөөх нь юу ийсэн бэ? Нөгөөх нь бас адилхан байсан мэт дээ. Энийг бас хэрэглэхгүй. Оо, энэ ардаа энэ бүр дотроо хоёр ширхтэй юм байна. Энэ бодвол юу л ах blush байж магадгүй гэж бодож байна. Тийм байна. Blush юм байна. Аагүй юм байна. Энэ юу юм бэ? Нүдний тань юм байна. Ийм өнгөтэй нүдний хөөрхөн юм тий. Хоёр blush юм гэж бодлоо штэ. Тэгсэн чи үгүй юм байна. Оо, энэ shimmer тэй юм байна. Ийм өнгөтэй. Shimmer. Shimmy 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 яй. Okay. Даачихан. А, би бүр тоог нь хэлэхэ боллоо. Энэ юу юм? 3 гинэ. Тоон ч нэг чухал биш те. Cushion Glaze Lip Treatment гинэ. Аа, энэ юм биш тийм. Оруулан будаг юм байна. Хөрх юм уу? Ямар ч үнэргүй юм байна. За, энэ дотор хоёр ширхэг юм шиг байна. Энэ 4 номер. Энэ бас brush юм байна. Ийм. Оо, энэ ямар гоё юм бэ? Том юм байна. Гоё зөвлөх юм байна. Би нөгөө TikTok-оор энэ номер явуулсахгүй хүмүүс нэг авчаад тэгснэ муухай болцсон, дотор нь муухай, энэ минь ингээд эвдэрсэн, энэ одоо энэ одоо хайрц энэ юу гэдэг юм, хайрцаг сав эвдэрсэн, ингээ муухай муухай эвдэрсэн биш. А тийм ингээд шилжиж малчийцэн те. Тэгээд ингээд харж марлцсан ингээд амар их тийм юм харсан. Тэг яг үндэ дотор тал нь зүгээр гол нь гадна талынх нь юу ямар хамаатай. Ямар энийг авч халуулах чаа. Түн энэ зүгээр бол чухал эдтэй. Тэгээд тэгснэ энийг тэгэл аа ийм байна, тийм байна. Амар их тийм TikTok-нууд явж исэн. Тэгсэн чинь хүмүүс зүгээр худлаа мөнгө авах гээд тэгсэн юм шиг л. Тэгээд энэ нь угаасаа л хэрэглэхгүй одоо ингээл хаяа шүү дээ. Тийм үстэй. А, энэ бас нөгөөтгөнтэй адилхан юу юм бэ? Нүдний eyeshadow юм байна. А, тэгээд энэ бор өнгөтэй юм байна. Вау, надад ерөөсө бор байх. Тэгээд энэ юм бор бас. Оо, онцно. Аа, guys, амар их юм байна. Миний гар өвдөд байна. Тийм залуу. Аа, би дээрээс нь өсөд байна. Юм мэдээгүй. Бас нүрээ будах гэж их удсан. Okay, энэ юу юм бэ? Аа, энэ усны хамгаалалттай маскара. Усны маскара гэж тэгж хэлдэг лөө. Ямар ч сан маскара. Энийг бол би хэрэглэнэ. Нөгөөх нь хэрэггүй гэсэн. Тэгэхээр энийг хэрэглэнэ. Нөгөөх нь шууд хай. Тэгээд шууд хай. Тэ. Тийм үстэй. Чи яагаад юм хөөх юм? Оо, энэ одоо энэ бүр аим хүнд юм байна. Одоо 22. Okay, миний охин. Энийг задлах байлаа. Okay. Вау. Тэ? Юу вэ? Гоё нөө. Ингэж. Яг ингэж. Энэ бол Италид хийсэн гэж байна. Silky Sensation Dry All Body гинэ. Аха, юу юм бэ? Би энд төрхтэй юм байна. Гоё нарчиж байна. Ямар хөөрх юм. Том тэгснээр юу юм бэ? Хүнд юм байна. Миний биний бас дууссан. Яг дууссан. Тэр яг гоё хэрэгтэй бэлэг гарч ирж байна. 18, энэ бас дотроо 2 юм байна. Гэтэ эднийхэн гоё юм дотроо ингээд амар их 2 2 юмтай. Энэ дахиад юу юм бэ? Ийм нэг задлаа. Юу, blush гарч ирэхгүй бах та. Blush нд амар дуртай. Энэ бол юу юм бэ? Пудр юм байна. Ямар хөөрхөн жижиг юм. Ийм ягаан өнгөтэй юм байна. Энэ чинээс ингээ харагдчихэв. Cute. Cute, cute. Манай охин одоо дандаа ингээ юм барьж үзэхдээ дандаа ингэж халууны ингэж үздэг. Би ингээ цай маа ууж байхад ингээд эхлээд нь шууд ирээд ингээ бариад авчдаг гэсэн аахгүй юу? Тэгээ би ингэж эхлээд нь үзгээ заагаад өгсөн чинь одоо бүх юм дээр л ингэдэг болсон. Халуун байна уу, хүйтэн байна уу гэд тэр амар хөөрхөн. За, энэ 24. Энэ нөгөө 24 сүүлийн номер нь байхгүй юу? Ингээ бас хөөрхөн хүнд юм байна. А, ийм одоо ийм болцсон гэд хүмүүс маялаад гэсэн юм хүү. Энэ гэл нэг сүртэй юм биш байгаа зү. Тэгэл хаяа шүү дээ. Хайрцаг нь бас хадгалах гад байд юм бах та. Шведүүд сүртэй сүртэй. Вау, энэ бол юу юм бэ? Setting spray юм байна. За, миний setting spray дуус. Миний бүх юм ерөндөө дуусаад байгаа юм шүү. Гэхдээ нэрээ дуусчаа, би одоо харуулъя. Тэгээ энэ би энийг гэлдэн штэ. Жохон үлдсэн. Сонсогч байна уу? Мэддэхгүй л ах. Гэхдээ юу, жохон үлдсэн. Одоо нэг ийм үлдсэн үү, яасан уу? Ийм юм уу? Харагдахгүй болохоор сайн мэдэх юм. Гэхдээ хөнгөн болцсон. Тэгэхээр надад энэ хэрэгтэй. Энэ гэхдээ амар гоё том юм аа. Энэ ямар хөө би мэдсэн юм бэ? Тэгэхээр гоё харагддийн. Лили, миний охин. Лили. Лили Вили. Агаа нь Лили. Лили Вили гэж дууддаг, тий. Okay, энэ 9. Үгүй, энэ 6, 9. Энэ 9 юм байна. Нөгөөх нь 6 байсан. Одоо энэ Каягийн нэр нь амар таалагдаад байд. Нэр нь хөөрхөн. Кая. Гэтэ тийм нохооны нэр шиг сонсогдоод. Үгүй юу? За, энэ юу юм бэ? Body butter гинэ. Баца. Бада. Тий, дахиад л. Бати. Бата. Яа, тийм хөөрхий. Бада. Энэ амар гоё нэрт чинь. Хэвлээ юм гарч ирж байна. Гэтэ одоо будгнууд нь амар жоохон санагдлаа. Үгүй юу? Эсвэл мэдгүй. Би шуналгаад байна уу? Okay, энэ бас хүндэн. Энэ 21 skin care арай арай их санагдаад байна. Таал нэг том skin care шиг юм харагдаж байна. Энэ conditioner гинэ. За, биний бол хэрэглэхгүй юм юм байна. Okay. Finally эсвэл уут. Тэгээд энэ 23. За, энэ юу юм бэ? Хөөрхөнтэй жижигхэн будаг мудагнуудыг хийчих юм байна. Тэгээ ийш тийшээ авч явахад cute. Okay, ингээ болчлоо. Тэгээд юу, би одоо giveaway хийх юм бол юу яа, Монголд байгаа хүмүүс оролцож болно. Тэгээд Швед байгаа хүмүүст оролцож болно. Тэгэхээр бити хичээрээ, намайг хий гэж хүсэж байгаа бол юм хичээ үлдээгээрэй. Тэгвэл би их хүмүүс оролцох юм бол би хийнэ. Okay. За, тэгээд энэ бичлэгийг үзсэн маш их баярлалаа. Тэгээд like, comment бичээд үлдээгээрэй. Тэгээд намайг subscribe хийгээрэй. Тэгээд дараагийн бичлэгнээр уулзъя. Гэж. Bye bye. Bye. Дэлгэнгээр юмныхаа. Bye. Bye bye гэж. Нэ гинэ. Нэ гинэ. No гинэ.